Монгол улсын ерөнхийлөгчийн ээлж сонгуул болж байгаа энэ цаг үед өрсөлдөгчдийн зүгээс сонгуулийн хар технологиг нэлээдгүй хэрэгжилж нэлээд өндөр зохион байгуулалттайгаар манай намаас нэр дэвшигчийг манай намыг бас гүтгэн гүжирдэх үйл явдлууд бол хэрэгс хэтэрч байгаа. Тэр дундаа манай намын өрсөлдөгч болох Ардчилсан намын зүгээс Ардчилсан намаас нэр дэвшигч Баттулгын штабын зүгээс зориудаар зохион байгуулсан, бэлтгэсэн, эвлүүлсэн нийтлэл, нэвтрүүлэг, мэдээллийг бол олон нийтэд зохион байгуулалтаар түгээж байна. За түүний нэг болох 60 тэрбумын асуудал бол байгаа. Та бүхэн мэдэж байгаа. 2016 оны улсын их хурлын сонгуулийн үед энэ 60 тэрбумын асуудал бол сөхөгдөж эхэлсэн. За мөн орон нутгийн сонгуул болж байх үед энэ 60 тэрбумын асуудал бол дахин яригдсан. За тэгвэл энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуул болоод явж их энэ цаг хугацаанд бол энэ 60 тэрбум төгрөгийн асуудал бол дахин яригдж байна. За энэ 60 тэрбум төгрөгийн асуудлыг та бүхэн анзаараад үзэх юм бол ерөнхийлөгчийн сонгуул, орон нутгийн сонгуул, парламентын сонгуул болж байгаа энэ цаг үеүүдэд дандаа ил гарч ирдэг. Ил гарч ирж тухайн сонгуульд орж нэр дэвшиж өрсөлдөж байгаа хүмүүсийн нэр хүндэд халдах, олон нийтэд бас тодорхой хэмжээнд итгэл үнэмшил төрүүлэх тийм бодлого зорилтыг бол тавьж ажиллаад ирлээ гэдгийг бас та бүхэндээ хэлмээр байна. За ерөнхийлөгчийн сонгуулийн сурчлагаа эхлээгүй байсан цаг үеэс эхлээд энэ 60 тэрбум төгрөгтэй холбоотой асуудлыг бол янз бүрийн байдлаар олон нийтэд хүргэхийг бол хичээж ажилласан байна. Ардчилсан намын зүгээс. За ингэхдээ энэ дундаа Ардчилсан намын бүлгийн хурлыг хийж, бүлгийн хурал дээр бас тодорхой бичлэгүүдийг одоо зохион байгуулалттайгаар тастаж, эвлүүлж олон нийтэд хүртэл болгож ажилласан байдаг. За энэ хэвлэлийн хурлаа хийж их үеэрээ нэг ноцтой яриа олон нийтэд гарсан. Тэр яриа нь юу гэхээр хэрвээ энх бол дарга зөвшөөрвөл чамааг алчиндаа гэж Ганбаатар хэлсэн гэдэг яриаг бол гаргаж эхэлсэн. За түүний дараа иргэн дорж зодов өөрийнхөө хуудасаараа дамжуулаад миний амь насанд аюул учирлаа гэдэг ойлголтыг бас олон нийтэд хүргэх чиглэлээр бол зохион байгуулалттайгаар бас явуулсан байгаа. За түүний дараахан Ардчилсан намын нарийн бичгийн дарга Эрдэнэ улдын найз Батмөх гэж Америкт амьдардаг Дэлхийн банкнд төсөлтөөр ажилладаг залуу хэрвээ иргэн дорж зодвын амь насанд аюул учирсан тохиолдолд энэ хариуцлагыг энх болд Ганбаатар, Санду, Монгол Ардын нам хариуцах ёстой гэсэн энэ зүйлийг бол олон нийтэд мэдээлсэн байгаа. Яг үүнтэй ижил төстөөгөөр танигдахгүй хуурамч хаяг аккаунтуудаас ийм төрлийн мэдээллүүд ихээр гарсан. Энэ мэдээллүүд ихээр гарах болсонтой холбогдуулаад манай намын гишүүд, дэмжигчид, ахмад зүтгэлтэнгүүд бол бидэнд сануулж, анхааруулж, болгоомжлуулж магадгүй энэ зүйл бол гадаадын улс орнуудад болдог сонгуулийн технологитой ижил хэлбэрээр магадгүй өөрсдийн зохиосон дүрмийн дагуу явж байгаа ийм сонгуулийн хар PR-ийн ажил явуулж байна. Ардын намаас нэр дэвшиж байгаа нэр дэвшигч энд анхаарлаа хандуулахгүй болохгүй гэдэг тэр зүйлийг бол хэлсэн. Энтэй холбогдуулаад бидний зүгээс бол анхаарал тавьж энэ иргэн дорж зодвыг Монголын төрийн өмнө үүрэг хүлээсэн хууль хяналтын байгууллага хамгаалтанд авах зайлшгүй шаардлага учирж байна. Энийн эрсдэл нь эргээд манай нам дээр, манай намын нэр дэвшигчдэр ирэх аюул нүүрлсэн байгаа. Тэр сэтгэл зүг Ардчилсан намаас нэр дэвшсэн Баттулгын штабын нөхдүүд зориудаар зохион байгуулалттайгаар хүргэсэн байгаа учраас энийг бид хамгаалтанд авахыг хүсэж байгаа. Хэн нэгэн жуудогийн тамирчин очоод дорж зодвыг зохиод унгаачлаа гэж бодоход энийг энх болд хүн явуулж зохиж унгаалаа гэдэг яриаг гаргах тэр яриаг нь хүлээж авах тэр сэтгэл зүг нь бэлдсэн байгаа учраас энэ дээр Ардын намын зүгээс бол анхаарал тавьсан. Тэр чүүднээс цагдаагийн ерөнхий газарт, тагнуулын ерөнхий газарт өчтөр үдээс хойшийн байдлаар манай намын төв штабаас хүсэлт хөргүүлсэн. Уг хүсэлттэй бол манай сонгуулийн штабт иргэдийн ирүүлж байгаа мэдээллүүдэд дүгнэлт хийж үзвэл манай намын нэр дэвшигчийн болон намын нэр хүндийг бүхлээр нь харлуулах зорилгоор зориудаар зохиомл халдлага үйлдэж болзошгүй гэж болгоомжилж байна. Иймд иргэн дорж зодвыг яаралтай хамгаалтанд авахын зэрэгцээ энэ асуудлыг бүрэн дүүрэн шалгаж шийдвэрлэн бидэнд болон олон нийтэд мэдээлэхийг хүсье гэсэн штабын бичгийг хүсэлтийг бид өчигдөр үдээс хойш цагдаагийн ерөнхий газар, тагнуулын ерөнхий газар хөргүүлсэн байгаа. Энээс үүдэлтэйгээр өнөөдөр өглөө байдлаар юм шиг байна. Би өглөө өөрийнхөө Facebook хуудсыг нээгээд үзэхэд сэтгүүлч мөнх баясгалан Зайсангийн наатлын оргил хотхны хажууд цагдаа нар одоо дор зодыг баривчлахаар
хүрэлцэн ирсэн байна. Энд ч монголчуудаа цуглаач босё тэмцэе гэдэг уриалгыг бас гаргаад ингээд явж их нь бол харсан. За энэтэй холбоотойгоор яг юу болж байгаа талаар бас бид цагдаагаас мэдээлэл авахыг хүссэн боловч одоо хүртэл бол холбогдож чадаагүй. Сая хийсэн хэвлэлийн хурлыг нь сонсож байхад бол цагдаа хамгаалтанд авахар очсон. Хайгаад явсан, хайж яваад олоход улсын хурлын гишүүнээр ажиллаж байсан Ардчилсан намын бодлогын орооны гишүүн оюун гэрэл гэдэг хүний гэрт байна. Гэр бүлийнх нь хүн гадаадын иргэн гэж. Ийм хүний гэрт байна. Бид бол одоо ингээд хамгаалтанд авсан байгаа гэдэг мэдээллийг хийж. Гэтэл нөгөө талаас Ардчилсан намын оюун гэрлийн зүгээс ярьж байгаа мэдээлэл нь болохоор манай нөхөр Америкийн иргэн, гадаадын иргэн хүн, гадаадын иргэн хүнд одоо Монголын хууль үйлчилж болохгүй, орж баривчилж болохгүй. Тийм учраас цагдаа нар баривчилж чадахгүй зогсож байна гэсэн мэдээллийг хийж байгаа. Тэгэхээр энэ дээр ингээд харьцуулаад үзэхэд элтэд мушгин гуйвлсан. Элтэд олон нийтийг хуурн мэхэлсэн юм үйлдэлүүд энэ мэтчлэнгээр гарч байна. Тэгэхээр энэ үйлдэлийг одоо анхааралтай авч ялгаж салгаж ойлгож та бүхэн нь бас энийг тунгаан бодож дүгэн цэгнээчээ гэдэг энэ хүсэлтийг тавьж байгаа. Монголынхаа нийт ард түмэнд ч бас хандаж хэлж байгаа. Монгол улсын сонгуул болдгоороо болоод өнгөрнө. Монголчууд бид ард нь эх орондоо сайхан амьдрдгаараа л амьдраад явах учиртай. Гэтэл энэ сонгуулийн төлөө, сонгуулийн ялалтын төлөө улайран янз бүрийн хар технологиг хэрэгжилж байгаа нь монголчуудын айцыг төдөөгүй бидний айцыг бас төрүүлж байна гэдгийг бас энэ ч хэлхийг хүсэж байна. Ингээд Монголын ард түмэн эвдүүлгээр биш, эвдүүлгээр хийсэн нэвтрүүлэгт биш, эвтэй найртай байж хоорондоо хамтарч Монгол улсынхаа хөгжлийн төлөө зүтгэх тэр цаг үе тун удахгүй ирнэ гэдгийг бас энэ ярианыхаа төгсгөлд хэлмээр байна. За бидэнд байгаа баримт материал дээр бол энэ 60 тэрбумтай холбоотой асуудлаар анх олон нийтэд цацсан сүлжээ тэр сүлжээг Монголд оруулж ирж олон нийтэд түгээсэн хүн холбогдох тэр бүх хүч баримтыг бол бүрдүүлсэн байгаа өөрсдийн хэмжээнд. Энийгээ бас хууль хяналтын байгууллагад өгч шалгуулна гэж ингэж бодож байгаа. Анх энэ 60 тэрбумын бичлэгийг олон нийтэд түгээсэн хүн нь Ардчилсан намын урилгаар ирж Ардчилсан намд ардчлалын сур зарчмын чиглэлээр сургалт хийдэг, ажилдаг байсан нэг Английн иргэн эмэгтэй олон нийтэд хүргэсэн гэсэн энэ мэдээлэл байгаа. Тэр эмэгтэйгийн олон нийтийн сүлжээн дээр байрлуулсан материалыг улсын хурлын гишүүнээр ажиллаж байсан оюун гэрэл Монголын одоо сошиал ертөнцид түгээх үүргийг гүйцэтгэсэн гэсэн ийм мэдээлэл байгаа гэдгийг бас та бүхэндээ хэлье. Тэгээд эвлүүлгээр биш, эвтэй найртай байж Монгол улсаа хөгжүүлцгээе гэдгийг бас бусад өрсөлдөгчдөд уриалъя. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. 20 сая төгрөгийн баримттай зүйл. За тэгсэн юу гэсэн тэр хуудсан дээр байж байгаа гар утасны мессежн дээр нь дор зодов гэсэн нэр байгаад байгаа байхгүй. Дор зодов гэсэн нэр. Би л өөрлөгөө мессеж бичихгүй бол өөр хүн над руу мессеж бичихээ тэр хүний л нэр тэр дээр гарах ёстой. Гэтэл дор зодов гэсэн нэр гарсан байж. Зүгээр жижигхэн жишээ хэлгээд. Тэгэхээр энийг бол бид хууль хяналтын байгууллагад өгөөд нэгтлуулнаа гэж. За тэр 20 саятай холбоотой асуудлаар яринлаа. Ерөнхийдөө бол одоо нөгөө хар тамхи гэдэг шиг энэ 60 тэрбумын нэг бичлэг гэдэг нэг аюултай бараа Монголын нийгэмд олчжээ. Тэр аюултай барааг худалдаж авахын тулд улс төрийн намууд уралдан дайрдаг мэт ойлголтыг төрүүлдэг болж. Тэгээ энэ 60 тэрбумын бичлэгийг худалдаж авч байгаа хүн нь олон нийтэд зөв мэдээлэл өгж байгаа юм шиг ойлгогдохоор эвлүүлэг хийгээ цацдаг болжээ. Тэгэхээр энэ аюултай бараа буюу түрүүний миний хэлснээр парламентын сонгуулийн үед, орон нутгийн сонгуулийн үед, ерөнхийлөгчийн сонгуулийн үед яхаараа зөвхөн гарч ирдэг ийм бараа байдаг юм бэ гэдгийг бас та нар минь өөрсдөө сайн ихтэлж үзээрэй гэдгийг та бүхэндээ хүсэж байна. За ингээ баярлалаа.